Сонсогч та бүхэндээ өглөөний мэндийг хүргэе. NTV телевизийн Coffee Break нэвтрүүлэг маань ээлж дугаараа та бүхэндээ хүргэж байна. Нэвтрүүлэг маань студиэс шууд авдаг онцлогтой үзэгч та бүхэн яг энэ цаг мөчид бидэнтэй хамт байж, за манай студид ирсэн зочдын амттай ярианд хамтдаа энэ цаг хугацааг өнгөрүүлээрэй гэж хэлье. Ингээд өнөөдөр манай студид алс холоос ирсэн хүндтэй зочид байгаа. Энэ зочдыгоо танилцуулъя. За, Америкийн PFI компани захирал Paul Gibbs, за мөн тус компани зөвлөхөөр ажилладаг Unurmaa гэж эмэгтэй байгаа. Та хоёрт энэ өглөөний мэндийг хүргэе. Good morning to you both. Thank you. Тэгээд манай нэвтрүүлгийн маань нэр Coffee Break. Тэгээд хоёр Монголд одоо маш их ажилдаа ирсэн байлгүй. Энэ их ажлынхаа хажуугаар манай студид цаг зав гаргаад ирсэн маш их баярлалаа. Тэгээд ярилцсангаа кофе амтлаараа гэж хэлээ. Бид хоёр урд кофе бэлдсэн байгаа. За баярлалаа. The program is called Coffee Break. So you're very welcome to our studio and thank you for your time, and while talking please welcome to have coffee as well. And it's for sure you must be very busy. Thank you. За тэгэхээр эхнийхээ асуултыг одоо та хоёр Монголд хизээ ирвэ? Ямар хугацаатай, ямар ажилтай, ямар одоо зорилгоо өвчлж ирсэн бэ? Unurmaa та бас Монголд амьдардаг, Англид амьдардаг гэж байгаа тий. Тэгээд Америкийн PFI гэдэг компани маань ямар чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг компани вэ? Тэр тухайгаа яриач. So first the introduction about ourselves. I'll introduce about myself very briefly, and then she's asking about your company PFI and what type of activities do you conduct, and also what business are you on here in Mongolia. So би Англид амьдардаг. Тэгээд миний мэргэжил бол хийл олон улсын харилцаагаар. Гэхдээ одоо Монголд хөрөнгө оруулж байгаа компаниуд хүмүүстэй харилцаж ажиллаад тэгээд зөвлөхөр ажилт юм аа. Тэгээд PFI компани бас яг ийм ажиллаараа одоо Монгол талынхан зөвлөхөр ажилдаг. My name is Paul Gibbs. I'm a physician and I specialize in pathology. Би өөрөө патологч эмч хүн байгаа. Paul Gibbs гэдэг хүн. In our company, Pathology Faculties International, or PFI, is here in Ulaanbaatar because we're a group of pathologists from many countries who are trying to provide to patients in Ulaanbaatar some expert and very experienced diagnoses in pathology. Тэгэхээр манай PFI компанид бол одоо туршлагатай өндөр нарийн мэргэжлийн патологч их байдаг. Энэ патолог гэдэг үг нь болохоор эмгэг судлал, өвчин судлал гэсэн утгатай. Тэгээд онцлогооны одоо шатанд хэрэглэгддэг ийм салбар байгаа. We do this by bringing a technology to Mongolia that has not been here before, which involves taking a glass microscope slide and scanning it into a digital file that can be viewed over the internet. Тэгэхээр манай компани оруулж ирсэн технологи, шинэ технологи нь бол одоо слайдыг, микроскопын слайдыг сканердаад одоо тэрнийг одоо алсаас харж агаад онцлогийг тавих юм боломжтой болж байгаа. And this way, a patient who's had a serious diagnosis, such as cancer, or who's being evaluated for one, can have the security of getting a second opinion, making sure that all is correct and that any additional details can be found before they commit to a line of therapy. Тэгээд өвчний хувьд бол энэ нас их ач холбогдолтой. Яагаад гэвэл хэрвээ ямар нэгэн хүнд өвчин ялангуяа одоо хавдрын онцлогоо тавигдсан тохиолдолд тэр хүн бол одоо онцлогоо тавигдсан тохиолдолд тэр онцлогоо бид нараар дамжуулан баталгаажуулах боломжтой. Мөн одоо цаашд ямар эмчилгээ сонгох вэ гэдгийг шийдэхийн тулд нэмэлт мэдээллүүдийг бас энэ онцлогоор авах бас боломжтой. Тийм. Тэгээд үзэгчид маань одоо ерөнхийдөө бид юуны тухай ярих вэ гэдгийг мэдээлэл олж авсан байх гэж бодож байна. За, Монголда эрүүл мэндийн салбарт цоо шин бас шинэлэг нэг шат агчин гэж хэлж болох онцлогооны одоо шинэ төхөөрөмж нэвтрүүлэн ажиллаж эхэлж байгаа юм байна. За, энэ нь сонгодоо эмнэлэг дээр хэрэгжиж эхлээд 1 жилийн хугацаа өнгөрсөн. Тэгэхээр энэ онцлогооны одоо төхөөрөмж маань бидэнд ямар үр дүнтэй, ямар одоо цаг замыг хэмнэсэн, одоо энэгээр яаж онцлт юм бэ гэдгийг манай үзэгчид маань бидэнтэй хамт байснаар ойлголт мэдээллийг олж авах гэж бодож байна. Тэгэхээр одоо энэ дижитал патолог гэдэг байгаа тий. Энэ онцлогоо нь миний ойлгосноор бол одоо дэлхийн нэг үнцэгт байгаа хүн би одоо магадгүй миний эрүүл мэндийн байдал юм байна. Магадгүй би одоо хавдартай байж магадгүй гэд эсийн шинжилгээ өгөх нь. Тэгэнгүүт тэндээсээ шинжилгээг их орныхоо айл нэг эмнэлгийн эрүүл мэндийн салбар дээр авчиад өгөнгүүт нөгөөх нь тэнд нь эмчлэх, онцлуулах одоо эмч байхгүй байлаа ч гэсэн өөр дэлхийн өөр улс оронд байгаа тэр чиглэлийн эмч нар хараад наа чин тийм өвчин мөн байна биш үү гэдгийг онцлон гаргаж өгнө гэж ойлгоод байгаа шүү дээ. Зөв үү? So digital pathology is this a field that a patient, if the patient has been diagnosed with serious conditions such as cancer,
they would have an access to a professional opinion, maybe the second opinion, even though if they don't have any doctors to help them in the country, for example. Is that correct? Usually there would be some treatment available to them by the doctors in the country, or if they need a special kind of therapy and have to leave the country, they have that option. The value of the second opinion diagnosis is to get them the most correct and detailed diagnosis before they have to choose where to get treatment. Тэгэхээр өвчтөн бол одоо эмчилгээг сонгохдоо тухайн орондоо ч эмчилүүлж болно, эсвэл гадагшаа явж эмчилүүлж болох юм. Дижитал патологийн одоо гол онцлог одоо тустай зүйл нь гэх юм бол тэр хүн одоо эмчилгээ эхлүүлэхээс өмнө энэ одоо онцлогоо яг зөв тавьж үгүй юу гэдэг талаар хоёр дахь саналыг авах тийм боломжтой, эсвэл баталгаажуулах тийм боломжтой болж байгаа юм. Тэгээд одоо яг энэ онцлогоо маань дэлхийн ямар улс гүрнүүдэд хэрэгжиж эхэлчихсэн, ямар үр дүн харуулсан талаар яриач. So how it's been developed, how the digital pathology has been developed in other countries around the world, and how successful it's been. This technology has been developed over the past 15 years or so, and it is very mature in terms of the technology itself. The adoption of it is just beginning to become commonplace in places like Europe, Canada, United States, because it's somewhat expensive technology. It takes a lot of commitment from the hospital or laboratory to bring it in. Тэгэхээр энэ юуг салбарыг бол сүүлийн 15 жилд нэлээд хүчтэй хөгжиж байгаа. Ялангуяа одоо Америк, Канада, Европын орнуудад бол их өсрөнгөө хөгжиж байгаа. Тэгээд гэхдээ энэ нь бол одоо тухайн авчирч нэвтрүүлэх технологиг нэвтрүүлэх гэж байгаа эмнэлгээс бол бас нэлээд юу шаардлага тавигдана. Тэгээд тухайлх юм бол энэ үнэтэй технологи учраас одоо яг энийг бүрэн дүүрэн ашиглах тэр асуудал хүртэл их чухал байгаамаа. In the early days, it was limited mostly to research and to academic centers, but now the technology has become more accessible for pathologists operating in hospitals and smaller settings. So as that has occurred, it's being picked up by more and more doctors across the countries. Эхлээд энэ технологиг бол дэлхийд даяарч гэсэн ихэнх тохиолдолд одоо шинжлэх ухааны судалгааны ажилд зориулж ашигладаг байсан бол одоо бол олон эмнэлгүүд энийг ашиглаж технологиг бол ашиглаж ирсэн байгаа. Эмчнэр үйл ажиллагаанд ашиглаж байгаа. Монголын эрүүл мэндийн салбарт бол энэ цоо шин зүйл л дээ. Тэгээд Монголд одоо орж ирээд 2012 оноос эхлэн тоног төхөөрөмжөө сонгогдсон эмнэлэг дээр байрлуулсан гэж байгаа. Тэгээд Монголыг сонгох сонголтыг хийх одоо энэ төрлийн үйлчилгээг нэвтрүүлэгээ монголчууд өөрсдөө санал тавьв. Эсвэл Азийн орнуудаар судалгаа хийж байгаад Монголыг сонгов. Энэ олон одоо эмнэлгүүд байгаа тий хувийн ч байгаа, улсын ч байгаа эмнэлгүүдээс одоо яаж шалгаруулж сонгогдсон эмнэлэгтэй хамтарч ажилласан. So the technology has been introduced to Mongolia in 2012, as we understand, and the equipment is installed at Songdo. And I would like to know why you chose Mongolia particularly, because there are lots of other countries as well. Were you doing your research particularly for Asia, and also about the hospital choice? How come to your choice of Songdo to install the equipment? So in selecting Mongolia, I looked at many countries around the world that were enjoying rapid economic growth. Mongolia is obviously in that category. Тэгэхээр Монголын хувьд бол одоо эдийн засгийн насар хурцтай хөгжиж байгаа орны тоонд сүүлийн үед орж байгаа. In many countries that have had a public health system for many years but haven't seen as much economic prosperity as Mongolia has recently had, have the opportunity to offer new services as patients become able to buy private healthcare services, offering them new technology becomes more achievable. Тэгээд улсын эмнэлгийн системтэй улсын эрүүл мэндийн салбараар хөгжиж байсан иймэрхүү орны жишээ бол их байдаг. Тэгээд тэд нэр одоо эдийн засгийн тийм орнууд одоо эдийн засгийн хөгжил нь сайжрах тусмаа шинээр гарч байгаа технологиудыг одоо өвчтнүүдэд болон олон нийтэд хүргэх тийм боломж нэгддэг юм аа. The public hospitals in Ulaanbaatar have some excellent pathologists, and they're making very rapid strides to modernize their laboratories. But we chose to partner with Songdo because as a private hospital, Songdo has a little bit more freedom to move quickly and bring in these kinds of technologies. Тэгэхээр улсын эмнэлгүүдийг бид нар бас судалж харж ирсэн тэгж яхад бол мундаг нарийн мэргэжлийн патологч дэмжих судаачд их ажилт юм байлээ. Тэгвэл хувийн секторыг бид нар сонгож сонгодоо эмнэлгийг сонгох болсон шалтгаан нь болохоор хувийн эмнэлгийн хувьд бол одоо их чөлөөтэй. Тэгээд технологи бол нэвтрүүлэхэд одоо шийдвэр гаргах нь бас хурдан юм байсан.
and we've been very happy to work with Boltsachanemch, who has been very inviting and was able to see the potential for patient care that digital pathology brought right away. Тэгээд digital pathology-ийн одоо энэ шинэ технологийн ач холбогдлыг одоо яг ойлгож мэдрээд бидний ажлыг маш саналыг маш нааштайгаар ингээд хүлээж аваад дэмжиж ажиллаж байгаа болцох хэмжид бид нар бас их баярлж байгаа. Тийм. Тэгэхээр одоо 2012 оны 10 сард сонгогдсон эмнэлэг тоног төхөөрөмж аваачсан гэж байна. Тэр тоног төхөөрөмж нь бүхэл бүтэн онцлогоог алсын зайнаас хийж байгаа юм чинь маш мундаг зүйл байдаг байх гэж бодож байна. Тийм. Тэгэхээр нэг жилийн хугацаанд онцлогоо хийж ажиллав уу? Үр дүн ер нь ямар гарч байна? Нэг жилийн хугацаанд Монгол эмч нар ажилласан уу? Эсвэл тэднийг зааж сургахад бас өөр мэрэгчлэнүүд ирж ажилласан уу? Яасан бэ? So it's been 1 year that since you've been cooperating with Songdo, and you've been doing the distance diagnosing and using the digital pathology technology. What are the results, and was it been successful, and how many, not how many, but there might have been many diagnoses you've been doing already, and how successful it's been? We feel it's been very successful. The patients that we see tend to have a variety of different kinds of conditions. Some of them are more routine, that are inflammatory diseases of the stomach or intestines that aren't life-threatening, and some of them are more serious cancer diagnoses and so forth. And we've been very happy to find that some of the patients who had a diagnosis that got new information added by using the digital pathology method really had the course of their therapy change, and we're very thankful for that. Бид нар бол нэлээд олон одоо онцлогоо тавьсан. Тэгээд нэлээд олон өвчтөнүүдийг бас харлаа. Тэгээд тэн дотор бол одоо эхний шатанд яваа зүгээр жирийн одоо нуур гидсний нуглааны шахлаачууд юм тиймэрхүү өвчин байхад бас одоо хүнд хавтартай холбоотой өвчнүүд бас гарсан байсан. Ялангуяа одоо хавтартай холбоотой хүнд өвчтэй хүмүүст дижитал патологи хэрэглэснээр өөрсдийнх нь онцлогоон зориулсан шинэ мэдээллүүдийг бас их олж авсан. Тэгснээр тэдний эмчилгээний нөгөө чиг шугам өөрчлөгсөн бид нар бас их баяртай байгаа. And another question was that are there Mongolian pathologists or doctors involved in the process? There are. At Songdo, their pathologist who works there, Dr. Tol, has been helpful in coordinating this new service, and we are actively trying to seek pathologists here in Ulaanbaatar who might be interested in joining our faculty. When we have patient material that comes from other countries, we would like to share that opportunity for them to consult on as well. Тэгсэн Монгол эмч нараа оролцсон. Тэгээд ялангуяа одоо сонгодоо эмнэлгийн патологч эмч туул эмч бол бидний ажилд маш их одоо тусалж ажиллаж байгаа. Энэ эмч бол одоо бид нартай хамтарч ажиллаж байгаа. Мөн бидний хувьд бол нэг манай компанид дэлхийн өнцөг болон бүрээс бас ийм саналууд ирдэг, ийм ажилбарууд ирдэг. Энийг бас харж ажиллаж хариу өгөх боломж бол Монголын одоо чадварлаг патологчдод бас нээлттэй байгаа. The very exciting thing as a doctor is that the pathologists and other doctors here have stayed in very close touch with the most modern technologies and operative procedures. The newfound economic prosperity is now bringing them the equipment and the technology that they can begin to act on those things. So while they're very knowledgeable, they haven't had the materials to do it, but that's changing. And so for me to come and work with them is very exciting. Тэгэхээр Монгол эмч нарын хувьд бол угаасаа их мэдлэг сайтай хүмүүс байт юм байна. Тэгээд ялангуяа одоо шинэ технологийн талаар мэдлэг бол маш сайтай байдаг. Гэхдээ энэ нөгөө эдийн засгийн боломжоос болоод одоо тэр технологиг ашиглах боломжгүй байсан л одоо цаатаадах болж исэн. Тэгээд одоо бол эдийн засгийн боломж бас харьцангуй нэгдээд ирж байгаа болохоор шинэ технологиг ашиглах боломж бол бас нээлттэй байгаа юм байна. Тэгэхээр PFI компани маань хэдэн жилийн туршлагатай хэдийнээс үйл ажиллагаа явуулж байгаа. Дэлхийн өнцөг болон бүрт одоо бас компани харьяа эмч нар ажиллаж байгаа гэж штэ тий. Тэгэхээр хичнээн эмч нар хаанаас бас хамтарч ажилладаг тухайгаа яриач. Could you give some information about the PFI company and when it's been established, and how many doctors, and where do you have your doctors around the world? Sure. So PFI was established in 2011, about the middle of the year. We began a period of research and development with the technology, selecting the technology and purchasing it. And following that, we began to look at different locations to begin work. Тэгээд PFI-гийн хувьд бол 2011 онд байгуулагдсан компани. Бид нар бол эхний ээлжинд судалгаагаа хийсэн. Тэр судалгаанд бол ямар технологи худалдаж авах вэ? Тэгээд ямар технологиг ашиглавал хамгийн хэрэгтэй вэ гэдгийг судалж үзэж чад тэр үйл ажиллагаа явуулж гисэн. Some of our
participants have been PhD researchers in demography and economics, and business advisors, obviously. And in the pathology category, we have 6 or 7 pathologists who have affiliated with us in order to be able to see consultations. Яг компанийн хувьд бол бид нар бизнесийн зөвлөхүүтэй, эдийн засгийн зөвлөхүүтэй, тэрнээс гадна бол нарийн мэрэгжлийн одоо 5-6 патологч одоогоор байгаа. Тэгээд тэд нар нь бол одоо өвчин тус бүрийн салбарт мэрэгсэн эмгэг судлаачд байдаг юм аа. Тэгээд нефрологийнхэнд одоо Монголын эдийн засгийг маш өндөр хөгжилтэй явж байгаа сүүлийн хэдэн жилийн хугацаанд гэж байна. Тэгээд энэ тоног төхөөрөмж нь маш одоо том тоног төхөөрөмж тий. Тэгэхээр одоо энд иргэд үйлчлүүлэхээр шинжилгээ өгөхөд яаж хандах уу? Ямар үн өртөгтэй байдгийм бол тийм мэдээж одоо гадагшаа явж шинжилгээ өгөх зардлыг бодвол хамаагүй хэмжиж байгаа гэж ойлгож байна. So the equipment is excuse me. The equipment is there already, and how the patients would access the equipment and how much would it cost in average, and I understand that it will obviously cut the cost of traveling abroad for diagnosis purposes. That's very true. The equipment is installed and we have trained the technicians to use it. Patients who would like to visit our website can request a consultation. What is needed if they're not at Songdo Hospital is that they bring their slides and records from another hospital to Songdo to get the slides scanned. Тэгэхээр өвчнөдийн хувьд бол бид нар руу хандах одоо вебсайтаар дамжуулаад хандах боломж байгаа. Мөн одоо өөр эмнэлэгт бэлтгэгдсэн тэр слайдуудаа сонгодоо эмнэлэг дээр авчираад манай руу сканерлуулах тийм боломж байгаа. And certainly patients who are being cared for at Songdo already simply need to ask their doctors, and it's a regular service that's provided there. Сонгодогийн өвчнөдийн хувьд бол тэд нар өөрсдийнхөө эмч тэлэгдэл хангалттай тэгээд ийм үйлчлэгийг авч болдог. Тийм тэгэхээр одоо таны урт байгаа компьютерт одоо жишээ харуулна тийм яаж одоо бид нар тэр слайдыг хардیں, эсийн шинжилгээг яаж хийдیں. Тэрийг бид нар үзэгчдэд дэлгэрэнгүй харуулахын тулд тэнцээ дэлгэцэн дээр бас дүрсийн давхар өгсөн байгаа. Тэгэхээр одоо та жишээ болгож магадгүй одоо нэг хавдартай байна уугүй байна уу тийм нэг шинжилгээ ингээд жижигхэн шилэн дээр одоо ингээд тавиад өгж байгаа юм би харсан. Тийм. Тэгээд тэрийг одоо яаж шинжилэх вэ? Магадгүй та одоо өөр газар үзээ шинжилж байгаа шүү дээ. Тэгэхэд яаж танд харагдах вэ? Бүр нэг үрчлэн өөрөөсөө ингээ микроскопоор харж байгаа юм шиг хөдөлгөө томруулаад жижигрүүлээд харах боломж байд юм болов. So I know that you had slides to some images to show on cancer case on a cancer case, and I saw how you prepared the slide, and obviously it would be remotely accessible. And so if you were in America, for example, how would you see the cells? Would you see would you be able to zoom in and zoom out and see everything, or how would it work? Yes. So the image that you see on the screen here is exactly the way we would work with it in the real setting. Тэгэхээр бид нарын одоо харж байгаа энэ дүрс бол одоо яг ямар байдлаар бид нар ажиллах вэ гэдгийг харуулж байна. And this slide shows a tumor. This is a cancer, and we can indeed back up and look at it from far away, or zoom in very close and see it in very much detail. Энэ бол одоо хавдрын зураг байна. Тэгээд хавдартай хүний дүрс байна. Тэгээд зураг нь. Тэгээд бид нар бол ингээ өсгөөд томруулаад багсгаад ингээд харах бүрэн боломжтой, эсийг нарийн харах боломжтой. And for comparison, the campus medica system that has been used by Mongolian pathologists for many years has been very successful. It involves taking photographs of small areas of a slide and then emailing them to pathologists in Europe or other countries to get input on what the diagnosis is. Тэгэхээр Монгол патологчдын хэрэгжилж байгаа campus medica гэдэг систем байдаг. Тэр нь бол одоо олон жил хэрэгжилж байгаа. Гэхдээ тэрний арга нь бол энэ слайдаас одоо тодорхой хэсгийн зургийг фото зургийг аваад имэйлээр явуулж олсын зайнаас бас хүмүүсийн саналыг авах боломжтой байдаг ийм имэйл эргэлдэм байлээ. This system takes that process to the next level because the pathologist can see all of the tissue, can zoom in, zoom out, study all the details. It's like looking at an entire map instead of just little pieces snipped out of a map. Тэгэхээр харин энэ системийн нэг онцлог одоо өөр зүйл нь гэх юм бол тэр ажилбарыг одоо дараагийн шатанд гаргаж байгаа гэсэн үг. Өөрөөр хэлэх юм бол патологч хүн энэ дүрсийг бүхлээр нь харах буюу эсвэл одоо өсгөх, багасгах хэлбэрээр наривчлан харах боломжтой. Тэр нь болохтой зэрэг одоо зүйрлэлд хэлэх юм бол дэлхийн газрын зургийг бүтнээр нь харж байгаатай адилхан. Түүнээс биш яг нэг орны ч юм уу нэг аймгийн хэмжээг харж байгаатай арай өөр юм аа.
Тэгээ одоо ингээд Монголд бол эмч өвчтнийг үзэхдээ үзэн, чагнан, барин тий тэгээ завирыг асуун, амьдралын зуршлыг асууж судлан тэгжээж одоо оншоо гаргадаг. Энэ маань болохоор ерөөсөө юм бол эсийн ингээд бэлтцнийг дээжс ингээд авчиж өгөөл тэндээсээ ингээд өөр гадны бүр алсын зайд алс оронд байгаа эмчтэр ингээд тоног төхөөрөмжөөр хараад оншийг гаргачих нь штэ. Энэ маань алдчихсан тохиолдол ер нь байд юм болов оновчтой байх баталгаа нь юундаа вэ тоног төхөөрөмжөнд л байдаг байх гэж бодож байна. For example, if a patient goes to a doctor here, the doctor would ask lots of questions about the habits and about where the pains are and what is the lifestyle of the patients, etc. And then eventually come to a conclusion and give his diagnosis. With this technology, it seems like the only thing that's needed is a tissue sample, and a doctor remotely around the world can see it properly and then give the diagnosis. It seems like it's very straightforward. How successful it is and what's the precision of the diagnosis, and were there any examples that it was a misdiagnosis and why that happens? So this has been very well studied scientifically. The comparison that we have to make is, are we going to be able to diagnose as accurately using the digital system as using a regular microscope and looking with the naked eye? Тэгэхээр энэ бол шинжлэх ухааны одоо судалгааг бол маш олон жил хийсний үндсэн дээр энэ технологи ашиглалтанд орсон. Ялгаа нь бол одоо микроскопоор өөрийнхөө нүдээр харж байгаа тэр эсийг одоо судалсны үндсэн дээр онцлог гарах уу, эсвэл дижитал маягаар ингэж харсны үндсэн дээр гарах уу гэдэг ялгаа байгаа. And so when pathologists look at microscope glass slides with a regular microscope, they will agree with themselves if they recheck the work 3 or 5 or 6 months later about 96 to 99% of the time. But there's a small rate of a change in what they see when they look at it at a different time. Тэгэхээр яг одоо микроскопоор харж байгаа тэр шилэн слайдын хувьд гэх юм бол эмч бол 6 сарын дараа эргэж хараад тэгээд дахиад тэр нь бол одоо 95-аас 96%-тай бас нөгөө өөрийн өмнө гаргаж ирсэн онцлогоотой санаа нэлхүү үгүй гэдэг нь бас тэгж зөвлөлдөж яадаг. And so what we find is that pathologists who read the diagnosis on the digital screen and then at a later time, when they no longer remember that case, see it again on a glass slide, or vice versa, have a accuracy rate that is the same. Дижитал патологоор харж байгаа, дижитал технологиор харж байгаа патологчид ч гэсэн эргээд одоо харахад бол бас нөгөө яг бодиттой байна уу гэдэг нь бол бас төстэй хувьтай байдаг. So 95 to 99% of the time, the diagnosis will be correct in either setting, either using a traditional microscope or the digital method. Тэгэхээр микроскопоор слайд харсан ч бай, дижитал байдлаар харсан ч бай 95-аас 99% одоо тийм хувьтай байдаг харин. За ингээд Монголд ямар ч байсан 11 оноос судалгаа хийж агаад 12 оноос хамтын ажиллагаагаа эхлүүлжээ. Одоо энэ онцлогооны аппарат Монголд байнга байрлаж ажиллах уу, эсвэл энэ зүгээр туршилтын хугацаа байгаад өнгөрвөө? Цаашдаа одоо манай иргэд маань онцлогоогоо найдвартай баталгаатай илгээе гэвэл танаа одоо аппаратанд очиод хандах боломж цаашид ер нь хамтын ажиллагаа үргэлжлэх үү? The equipment is installed there already and since 2012, and would it be there at all times, or was it a trial period, and what are the next future plans? And if a patient or the public wants to go for diagnosis, could they go to Songdo and use your equipment? We'd be very happy to do that. We plan to have the equipment there on an ongoing basis, so it should be a permanent installation. Тэгээд тоног хөрөмжүүл тэнд бол байнга байна. Maybe about the next stage? What we hope to do for the future is to continue to upgrade this technology so that more and more sophisticated kinds of testing can be done using the digital equipment. Тэгэхээр яг энэ дижитал технологи ашиглаад бид нар бас нөгөө наривчилсан судалгаанууд, наривчилсан үйлчлэгээнүүдийг бас оруулж ирэх сонирхолтой байгаа цаашдаа. Throughout Ulaanbaatar now, the pathology community is rapidly upgrading the kinds of tests that they can do on tissue specimens just like this one. And as that happens, we want to bring in those tests both to Songdo and also see them become more available in all of the hospitals and labs in the city. Тэгээд тэрийг бол зөвхөн сонгодоо эмнэлэгтүүд бусад одоо Монголын лабораториудад одоо
одоогоор гарч байгаа тэр хэрэглэж байгаа лабораториуд болон эсийн шинжилгээнүүдийг бол нэмэгдүүлж шинжилгээнүүдийг бас танилцуулах бодолтой байгаа. За тэгэхээр одоо та хоёрыг студид маань бидний урилгыг хүлээж аваад ирсэнд маш их баяртай байна. Тэгээд энэ сайхан шинэлэг зүйлийнхаа талаар магадгүй мдээгүй үзэгчид, мдээгүй үйлчлүүлэгчид иргэд маань байсан бол мэдэж авсан байх гэж бодож байна. Нэвтрүүлгийн маань дамжуулаад. Тэгээд одоо удахгүй нутаг буцаж байгаа гэж дуулсан. Тэгээд монголчуудтай хамтарч ажиллах хугацаанд гарсан үр дүнгийн талаар юм уу? Эсвэл одоо нийт үзэгчтэй, үйлчлүүлэгчтэй хандаж хэлэцүүлсэн байж болох юм. Миний асуугаагүй асуултуудыг нэвтрүүлгийнхаа сүүлчийн ормыг та ярьдаг л дээ. So thank you very much for taking time and coming to our studio and meeting our audience, viewers, and there might be people within the public that might not be aware of this service, so hopefully they know now about it. And the last words are for you to say something to our viewers, if there is something that I didn't ask. We're very happy that we've been welcomed to join the medical community in Ulaanbaatar through Songdo Hospital, and we're very pleased to be able to bring some new technology, and we hope a very heartfelt effort to giving some very good diagnoses to the patients here, and we thank you very much for having us on the show. Тэгэхээр сонгодоогоор дамжуулаад одоо Улаанбаатарын эрүүл мэндийн салбарт хувь нэмрээ оруулж байгаадаа тэднэртэй хамтран ажиллаж байгаадаа бид нар их баяртай байгаа. Тэгээд өвчнүүдэд одоо шинэ технологиг дахин шинээр ингэж танилцуулах боломж байх гэж бид нар итгэж байгаа. Тэгээд бас биднийг хүлээж авсан их баярлалаа гэж. За таны хувьд. Миний хувьд гэх юм бол одоо шинээр танилцуулж байгаа энэ шинэ технологи нь Монголын ард түмний эрүүл мэндийн төлөө эрүүл мэндийн салбарт бас нэг тодорхой хувь нэмэр оруулж ажиллаж байгаа болохоор энэ үйлчлэгээр бас зөвхөн одоо өвчтнүүд тэдний арга гэрийн төдийгүй бас эмчнэр маань эрүүл мэндийн салбарын маань бас энийг ойлгож дэмжиж хамтран ажилласаа гэж хүсэж байна. За баярлалаа. За эзэгчтэй өнөөдрийн кофе брейктэй хамтдаа байсанд баярлалаа. Дараачихаа дугаараар иргэд олзъя. Баяртай эзэгчтэй. Thank you.